Bueno, гурван минутаа нийгмэсэн авчиад байгаа. Шүүхийг шударгуулах ёстой гэдэгт бол санал бол нэг байна. Тэр шударгуулах шүүх гэж байдаг бол тэрнийх нь одоо золиос одоо болсон амь жишээ нь биэлдэ. Гэхдээ одоо бас нийт одоо шүүгчд бас тийм гэж бас боддгоо. Хоёр гур асуулт байна. Шүүгчдийн нийгмийн хамгаалалттай холбоотой, цалин хөлстэй холбоотой, тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой, ээлжийн амралтын хугацаатай тэр холбоотой асуудлыг зохицуулахдаа энэ харилцааг зохицуулсан суурь хуулиудаараа асуудлыг шийддэг одоо баймир байгаа юм. Тэгэхгүй манайх ингээл хууль хүчний байгууллагуудын хууль ярихлаар бүгдийг нь одоо ингээд төрийн албанаас, нийгмийн даатгалаас нь ингээд салгаж яваад тухайн хуульд нь хийгээд ингээд тухайн суурь одоо хуулийнхаа харилцаануудыг дордуулаад одоо байгаа юм. Энийг одоо бас анхаармаар юм инкуир гэсэн юм. Хоёр дахь асуудал нь зарим одоо асуудлыг нь би бас хөрсөн төвшөгөөс нь дордуулсан байна гэж бол үзэх гээд байна. Шүүгчдэд дөрвөн төрлийн нэмэгдэл олгодог байсан юм. Энэ нэмэгдлүүд нь байхгүй болоод ганцхан одоо 2% салингийн одоо нэмэгдүүлж байна гэсэн заалт бол оруулж ирж байгаа юм. Энэ бол шүүгчдийн салин хөлсийг дордуулсан заалт болж байна гэж бол би бол үзэж байгаа. Та юу гэж үзэж байгаа юм? Хоёрдугаар шүүгч бол төрийн албан хаагч л да. Төрийн албаны тухай хуулиараа төрийн албаны хаагчийн дээд одоо насны хязгаар 65 байна гэсэн. Одоо оруулж ирж байгаа саналдаас нь 60 гэж байгаа юм байна. Энэ чинь бас төрийн албаныхаа хуулийг, төрийн албан хаагчдынхаа нөхцөлийг бас дордуулсан зүйл заалт бол болчих гээд байгаа юм шүү. Энийг бас ажлын хэсэг юу гэж үзэж байгаа юм. Хоёр дахь асуудал нь сахилгын хороо гэсэн үндсэн хуулийн байгууллагатай болж байгаа. Сахилгын хороо шүүгчдэд мэрэгжлийн одоо алдаа гаргасан болвол хариуцлага тооцдог болох нь. Мэрэгжлийн алдаа гаргасан гэдгийг сахилгын хороо яаж одоо тогтоох юм бэ? Хэрвээ сахилгын хороо мэрэгжлийн алдаа гаргасан байх гэдгийг тогтоох юм бол өөрөө шүүх хуралдааны материалтай танилцдаг, хэргийн материалтай танилцдаг сахилгын хороо ч юу цаашдаа өөрөө шүүх одоо болж одоо хөрчих юм шүү. Би бол шүүх хуралдааны явуулахдаа мэтгэлцээний зарчмаар явуулдаг. Шүүх тухайн хэргийг хянахтаа хууль тогтоомжид нийцүүлэн өөрийнхөө итгэл одоо үнэмшлийн шийдвэр гаргадаг гэж бол ойлгодог. Тэгэхээр энэ одоо ингээд мэрэгжлийн алдаа гаргасан байдгаа сахилгын шийдвэр оногдуулаад сахилгын хороо эхлэх юм бол энэ шүүгч чинь итгэл үнэмшлэр асуудал тандах асуудал мэтгэлцээний зарчмаар одоо шүүх хуралдаа явахт энэ одоо зарчмууд чинь алдагдчих юм биш үү гэсэн ийм бас одоо болгоомжлол байгаа юм аа. Ажлын хэсэг одоо юу гэж үзэж байна вэ? Дараагийн нэг асуудал нь сахилгын хорооны шийдвэр эцсийн шийдвэр байна гэсэн заалт явж яс энэ өөрчлөгдсөн үү? Хэрвээ ингээ эцсийн шийдвэр гэх юм бол хүн иргэн бүр гин буруутайгаан шүүхэр тогтоолоноос үндсэн хуулийн одоо заалт одоо бас өрчлөгдөхгүй юу гэсэн ийм хэдэн одоо асуултанд хариулт авъя. За, төмөрийн их баяр гэж хариулъя. За, энэ шүүхчийн ер нь энэ мэрэгжил энэ хариуцлагыг дээшлүүлэх хүрээнд Монгол улсын үндсэн хуульд өнгөрсөн онд орсон өөрчлөлт бол энэ хариуцлагыг чангадах чиглэлд бол гол анхаарсан юм бил. Тийм ч учраас сахилгын хороо гэдэг энэ бүтцийг үндсэн хуулийн байгууллага болгож одоо баталжээ. За, чин зэрэг гишүүн маань гэсэн яг энэ баталсан гишүүн. Тэгэхээр энэ бол нэг хороо гэдэг нэртэй боловч энэ бол нэг бодлын бас мэрэгжил уур чадвар төр нөгөө сахилгын шүүх хашилтан дотор хэлж байгаа шүү би. Ийм ойлголт байгаа даа. Өөрөөр хэл шүүгч тавьж байгаа тэр одоо мэрэгжил уур чадварт нь тавьж байгаа ийм бас хашилтан дотор хэлж байгаа шүүх байхгүй хороо гэдэг нэртэй. Жишээлбэл цэц бол нэг бодлын үндсэн хуулийн шүүх шттэ энэ чинь. Цэц гэдэг нэртэй шүүх байхгүй үндсэн хуулийн шүүх. А тэр утгаараа энэ шүүх энэ хорооныхон шийдвэр нь эцсийн одоо байхаар өөрөөр хэл нэгэнт үндсэн хуулийн байгууллага болж байгаа учраас агуулга болсон. Тэгтээ ажлын хэсгийн явцад бол одоо энэ тодорхой бас процессын алдаа гаргавал улсын дээд шүүх бас энэ сахилгын хорооны шийдвэрийг авч үзэж хянахаар ийм одоо саналыг бас одоо оруулж ирж байгаа. Ер нь бол одоо энэ мэрэгжлийн хороо гэдэг байгууллага гэхүү одоо бүтэцгүй энэ үндсэн үйлдэж байхгүй. Нэг ийм юм байх ёстой гэдэг энэ манай дээд шүүхийн их ярдгий. Тэгээ энэгээр хариуцлага хүлээж байгаа тун баг. Одоо энэ сахилгын хороо гэдэг үндсэн хуулийн байгууллагыг одоо улсын их хурл байгуулсан чинь энэ сахилгын хорооны хяналтанд орохгүй гэдэл ерөөсөө бүр айж өчөөл зүхчих гээд байгаа. Тийм их нүгэл үлдсэн хүмүүс юм уу? Тийм их нүгэл үлддэг хүмүүс юм уу? Би бол мэдэхгүй. Тэг ингээд байгаа. Ва хууль хүчний байгууллага гэж яг энэ чиндэр гүшүүний нэг зарчмын чухал асуудал хөндөд байгаа юм. Энэ
Ер нь энэ шүүгчийн одоо нэмэгдэл цалинтай холбоотой асуудлыг энэ гэж яг гоо би бол нэг ийм ойлголт юм. Шүүгчийг битээ энэ хууль хүчний байгууллага гэдэгт оруулж авч үзэж байгаа чи. Энэ их буруу практик. Шүүх бол шударга ёсны манаач. Энийг битээ одоо тэр зүгээр тушаал гүйцэтгэдэг хүмүүстэй ингэж тэр хүмүүсийн цалинтай харьцуулж одоо ингэж ярьдаг мад ярмааргүй байгаад байгаа. Энэ чинь үндсэн хуулийн институт байгаад байгаа. Манаач байгаад байгаа. Шударга ёсыг тогтоодог. Тэр ч утгаараа энэ цалин хангамжийнх нь асуудлыг тусад нь авч үзэж бас ярьдаг, салгадаг ийм баймаар байгаа. А яг хөө төсөлд сая чин зэрэг гişe бас асууж ийн шүүгчийн зэрэгдэв гэдэг хэсгийг хасах санал одоо ажлын хэсэг оруулж байгаа. Яагаад тэгэхээр шүүгчдийг дотор нь ингэж эренбилж болохгүй. Чи ахлах төшмөлийн, чи дэс төшмөлийн, чи гутгаар төшмөлийн гэж ингэж шүүгчийг эренбилэх нь өөрөө бас тэр дотор нь эренбийг алдагдуулах ийм аюултай. За. За ажлын дэд хэсэг микрофон үгэ. За тамгын газрын микрофон. Лүндтэй жанцсан зөвлөх. За энэ юуны байнгын хороо болон ажлын хэсэг дээр хилцэх явцад алийн мэрэгжлийн алдаа гэж үзэх юм бэ? Аль зөрчлийг бол одоо сахилгын зөрчил гэж үзэх юм бэ гэдгийг бол ялгаж зааглах асуудал бол маш төвөгтэй юм байли. За тэгж ягаад бол гарцаагүй мэрэгжлийн алдаа байнга л гаргаад байна гэж үзэж болохгүй. Үнэхээр одоо энэ бол сахилгын зөрчил байгаас аргагүй. Зарим зүйлийг бол хоёр зүйлийг бол тэр сахилгын зөрчилд хамааруулсаа. Хууль зүйн байнгын хорооны гишүүдүүд энэ дээр олон талаас нь улс өртөө ярин лээ. Тухайлбал 52-1-23 дээр хуулийн илт тодорхой заалтыг ноцтой эсвэл удаа дараа зөрчсөн үйлдэл эсвэлдгүй гаргах гэж. Тэгэхээр хуулийн илт тодорхой заалтыг ноцтой зөрчсөн гэж. Энэ бол ноцтой зөрчсөн үед нь энийг бол мэрэгжлийн алдаа гэж хэлж болохгүй. Ийм ноцтой зөрчил заримдаа гаргацдаг юм байна л. Ганцхан торгох заалт ялтай ийм зүйлдер 20 ял 1 жилээр 20 ял оноо сугагээ заацсны чи ямар мэрэгжлийн алдаа гаргалаа гэлтэй биш. Энэ бол сахилгын зөрчил болж байгаамаа гэж ингэж ийм тайлбарууд яригадад орсон. За 52-1-27 дээр бол шүүхийн шийдвэрт үндслэл огт бичээгүй нь дээд шатны шүүхээр тогтоогцсон гэдэг зүйл орсон. Энэ чинь хүний шийдэхдээ шийдвэр гаргахдаа энэ чинь ямар ч байсан үндсэл заах хэрэгтэй биш. Бүгдийг заагаамаа гэхэд энэ огт бичээгүй. За 5-6 үндсэл байлаа гэхэд бол нэг 2-3-ын үчээр нэг 2-3 нь үлдсэн байлаа гэвэл за энэ дутуу дулмиг болж мэрэгжлийн алдаа гаргажээ гэж үзэж болох юм. Гэтэл огт бичээгүй шууд трийг иш мохоргүй одоо хариуцлага ногдуулсан байхад энийг бол мэрэгжлийн алдаа гаргажээ гэж үзэх аргагүй маа. Тэр нь бас дээд шатныхаа шүүхээр тогтоогдсон байвал сахил. За 13 цаг болсон байна. Зарчмын зөрүүтэ 72 хуудас